баг нэг зүйлтэй санаа зовох, санаа зовсон гэсэн тухайн зүйлээ хийхгүй одоо баян сэтгэл төвшөлттэй явах нь за удаан хугацаанд үргэлжлэснээр бол бие махбодын өвчин болох юм эрсдэл үүсгэх юм байна. Тэгэхээр за бид нэр эдийн засгийн хувьд одоо баттай ч юм уу хангалттай хэмжээнд байхгүй бол сэтгэл төвшөлт юм ингээд маш олон тө шалтгаануудаас болоод санаа зовох болон сэтгэл төвшөлт хэмжээнд очдог байна. Тэгэхээр санаа зовнил нь яг ямар үр нөлөөтэй энэ сэтгэл төвшөлтийн эмгэг гэдэг нь бас яг юу юм гэдэг талаар хата мэдээлэл авахаар за сэтгэл зүйч марлгаатай болцгаар ирсэн байна. Сайн байна уу? Сэтгэл төгшөлт болоод юм санаа зовох гэдэг нь өөрөөр хоёр шал өөр ойлголттой байгаа. Сэтгэл төгшөлт хэмгийн төвшөнд хүрсэн байна гэдэг нь нөгөө яана гэсэн бодлоор ерөөсөө өдөржин боддог. Тэр нь одоо тогтмол үр бас болж байгаа үйл явдлаас ерөөсөө хамаарахгүй хамт байгаа хүнээс хамаарахгүй юм ямарч нөхцөлгүй төгшнө гэсэн эсвэл мэд дисжүүлтийн тул төгшөлтийн тосломжтой үйлдэл хийдэг штэ. Тиймэрхүү энгийн төгшөлт бол байх хэвээр. Тэрийг юугаар нь ялах вэ гэхээр би яг бодит зүйл дээр төгсөж гин үгүй юу гэдэг нь чухал. Өөрийгөө байнга буруу юм мэдсэн юмар мэдрэх ч юм уу те эсвэл өөрийгөө ингээд хит нөгөө нэг өвчнөө бие чагнах. Эднэр бол яг шалтгаангүй шалтгаан яг тийм онц ноцтой шалтгаан байхгүй хахад байнга тэрийг бодно. Энэ бол сэтгэл төгшөх хэмжээг мөн. Дээрээс нь ингээд санаа зовж байгаа мөртлөө юу ч хийдэг байхгүй. Энэ хоёроос бас нэг ялгаатай ойлголт байгаа. Тэр нь юу вэ гэхээр төрөлхийн төгшөмтгий хүмүүс байгаа. Энэ нь нөгөө төрөлхөөсөө жоох эмзэг мэдрэмтгий. Тэр бол нөгөө төрөлх зам байдлын онцлог гэж байгаа байхгүй. Темперамент бол биш шүү. Энэ гурийн алинд явж байгаагаа ялахын тулд тэгэл мэрэгчлэн хүмүүс дээр ажиллаулна. Эсвэл саяны хэлсэн төгцлүүд дээр өөрийн хэр таарч байгааг хэмж үзэх. Төгшөлт нь бол өөрөө хамгийн түрүүнд нөгөө симпат физиологийн нөлөөл физиологийн айгүй их хор охролтой. Одоо 12 төрлийн сэтгцэн гаралтай өвчин байгаа байхгүй юу? Бүх төрлийн харшил, бамба бучирхай өвчин, толгой талдаж өвдөх, зүрхний хэм байн галдагдах, ходоод гэдсний шархлаа гэдэг ч юм уу. Тэ ийм их өвчнүүд бол сэтгэл зүйн суурьтай сайкосоматик өвчнүүд гэж гараад ирсэн. Нэгдүгээрт бол шууд бие махбод нөлөөл чинь. Ягаад гэвэл яана гэдэг төгшөр чинь хэвийн нөхцөлд үүсэнгүүтээ дараа нь механикаар дарагдчих хэвчтэй тий үйлчлэгээд гэтэл тэр нь дарагдахгүй байн яваад байна гэж бодлоо. Байнгын нэг юм унтрахгүй актив тохиоо тархинд байн гэрч байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө бүх системүүдэд өөрчлөлт оруулад хамгийн түрүүнд бие махбодын өөрийнх нь хэвийн нөгөө ажиллах байдал алдагдчих эхлэн янз бүрийн өвчин төртөнтэй олж эхлэх юм нэ, тархлаа муудчихдаг. Сэтгэл санааны хувьд бол төгшөлтийг дагсан олон төрлийн нөгөө дагалдах эмгэгүүд мань гарч ирдэг. Тэгээд төгшөлтийг дагаад асар олон төрлийн айц эмгэгүүд явж идэг. Бүр цаашлаад бол нөгөө алин үеиг бүрэн гүйцэд гүн төвлөрч их чадвар бол багасч байна. Жижиг жижиг тийм жижигхэн заслын тусламжтай бол хүний дадал зуршлыг дэж өөрчлөгдөхгүй. Би өөрөө ямар дадал зуршлуудыг амьдралдаа бий болгосныхоо шангалтай хүртэж амьдарч байгаа. Тэгэхээр одоо байгаа амьдрал чинь танд өртөө ширтэй хэцүү дарамттай хажууд хань идэл чинь таалагдахгүй байгаа бол та өөрийнхөө хийж ирсэн юм л бод. Дандаа одоо негатив тийм хабитууд байдаг, зуршлууд байдаг. Хичээлдээ явахаас илүү зугаац ингл боддог. Өөрийгөө хөгжүүлэхээс илүү хэсэгэн зургийн таашаалыг боддог ч юм уу. Энэ жижигхэн хийсэн сонголтууд ч одоо толгон дээр тулж ирж байгаа байхгүй юу? Эрэг дал зуршлуудыг бүгд мэддэг штеп. Яагаад сайн бол идэх хэрэгтэй? Яагаад өглөөгт босох хэрэгтэй? Яагаад би усах хэрэгтэй? Яагаад ундаа уужлахгүй мэддэг мөртлөө хийхгүй байгаад байгаа тэр майнд тагаал ажил гэсэн үг. Энийний тулд нөгөө дисциплин боё бид нар сахилах батал хэрэгтэй. Энэ сахилгын батыг өөртөө суулгаж чадахгүй бол амьдралын туршилт өртөө байна. Тэрийг ямар ч зүйл судлаад тасч чадахгүй. Өөрийнхөө цаг завыг юунд зарцуулж байгаагаа бод. Ерөөсөө хинт ч битээ гомдол, хинт ч таны ийм амьдрахад яг үндэ нөлөөлөхгүй л байхгүй. Өөрийнхөө сонголтыг өөрөө их хэрэгтэй. Энэ минь тэр минь гэж гомдлол, бусдаас хитэх тусламж аваад л байгаа юм бол буцаалтаа өөрөө л нуурна.